Би түрүүн цаг багтаа уучраас өргөжлүүлээ асууя л да. Тэгэхээр бол энэ Монгол улсынхаа эдийн засгийн нэг жаахан боломжтой энэ цаг үеийг ашиглаад ингээл одоо үрэн таран хийчихдэг. Энэ бол 90 оноос хойш энэ 30 жилийн хугацаанд одоо хоёр удаа давтагдсан. 92-оос 96 онд Жасраагва засгийн газар тэргүүлж байхдаа эдийн засгт нэг жаахан гэрэлгээ, хонгилын үзүүрт гэрэлгээ гарлаа. Онгоцны хөшөө одоо дээшээ боллоо гэж хэлсэн. Тэгээд юу боллоо? Бид нар мэдж байгаа. Ингээ 2000-аас 2012 он хүртэл Монголын төр ард түмэн зүтгэж байгаад нэг жоохон бололцоо гаргаад ирсэн. 2012-оос 16 онд ингээд энийг бол зүгээр одоо шороотой утгаар орхисон шүү дээ. Юу хэллээ? Энэ том зээл бондуудыг ингээ бүлэг бүлгээр хуваагаад авцсан. Энэ чинь нууц биш шүү дээ. Харамсалтай нь энэ улсуудад хариуцлага тооцож чадахгүй өнөөдрийг хүрч байгаа. Үүний зэрэгцээгээр манай ардын намаас хүмүүсүүд одоо энэ зээл бондонд орсон. За батман нөгөө батард нэг шүнгүү цааш суу. Тэгээд зээл бондоноос нь очоо автсан одоо ингээ өөрснөө хэлэх тайлбаргүй байгаа. Тэгээд одоо ингээд олон төмнийг басамжлаад байгаа юм уу одоо ингээд ийм одоо нөгөө ярьдаг загасны ой санамжтай гэждэг шиг тэгж ойлгоод байгаа юм уу? Одоо хот хөдөөгүй өргөн Монгол гэдэг ийм зарлаа яваад байна гэж байна. Энэ чинь нөгөө төрийн ой санамж гэдэг шиг бид нар одоо 5 удаа сонгогдож ажилласан, 4-5 сонгогдсон улсууч бид нар энийг сайн мэдж штэ. Энэ 2012-оос 16 онд чинь юу болоод өнгөрлөө гэдэг шиг би төрүүн одоо валютын хан шиг яаж нэг нуглаад алдсан тухай хэлсэн. Өнөөдөр энэ үр зүйлийг тавиад ийм одоо арилжааны ийм бондуудыг аваад хуваагаад автсан одоо өнөөдөр хүртэл үр зүйлийг нь дарж чадаагүй иймэрхүүл одоо байдалтай явж байгаа шүү дээ. Тэгээ энэ түрүү миний асуултан дээр дахиад хэлж өгөхөд энэ улс орноо одоо өөрөө дотооддоо юмаа үйлдвэрлэдэг болоход энэ үйлдвэрчлэлтийн бодлогыг одоо Монгол банк төрийн мөнгөний бодлогоор яаж дэмжих юм бага хугацаатай баг хүүтэй урт хугацаатай зээл олгохоос өсвүүлээд энэ бодлого дээр нэг тодорхой юм одоо ямар юуг засгийн газартай хамтарч хэрэгжүүлэх юм, ховийн аж ахуй нэгж энэ баялаг бүтээгчтэй хэрэгжүүлж ямар одоо бодлого хэрэгжих юм бэ? Игэхгүй бол одоо энэ чинь ерөөсөө явж өгөхгүй байж тээ. За хэрэглэх. За Бэтрэнгийн логсрын 83. За одоо санал хураалтын гүшүүч болгоон тань. Батардын гүшүүний асуултанд тодруулаад юм чаруулъя. Яг төрийн мөнгөний бодлого үндсэн чиглэл дотор бол биднээс яг тухайлан иргэн аж ахуй нэгж салбарыг дэмжих юм бодлого явуулах нь бол хуулиар хориотой гэдэг учраас бол яг тэгж зааж чадахгүй. А бидний хувьд бол одоо арилжааны банкн дээр байгаа чөлөөтэй их үсвэр буюу одоо Монгол банкны үн цаасан дээр 6 их найд төгрөг байна. Энэ 6 их найд төгрөгийг нэгэнт эдийн засгт гарчихсан мөнгө гэдэг утгаар нь эргээд эргэлтэнд оруулах хаалхал тэр хөшүүргийг хэрэглэх гэж байгаа. А тэр утгаараа түрүүн би эдэрчшөний бас асуултанд хариулж байхдаа хүнсний өвсгөлийн үрэнд бол одоо 650 тэрбум төгрөгийн зээл олгогдсон байна. 19% хүүтэй зээл авж байгаа аж ахуй нэгжид 13% хүүний хөнгөлт үзүүлээд 5-6% төлөөд ингээд аж ахуй нэгж хүнсний өвсгөлийн үрэнд аваа явж байгаа. За энэ хүрээндээ бас хүнс үдэж ахуй яамтай бас одоо 24 онд энэ хөтөлбөрөөр яаж ямар хэмжээнд үргэлжлүүлэх вэ гэдгээрээ ялангуяа малын гаралтай төв хийдэг боловсруулах хэсэг дээр нь бас тодорхой хэмжээний. За батман батард нэгч. За санал хураалт явуул. За санал хураалт гүшүүд чуулган төвөөр. За баярлалаа. Юу вэ штэ би юу суугаадаг вэ? Тэр хуулин заасан хаалттай байгааг ойлгож байгаа. Гэхдээ энэ чинь Монгол банкнаас баримтлж байгаа бодлого чинь хэр нийцэж байгаа юм бэ? Төрийн мөнгөний одоо бодлогын хүү. Монгол банкнаас баримтлж байгаа бодлогын хүү гэхэд 13% та байж байгаа. Арилжааны банкнууд одоо зээл олгоно гэхээр чи бараг одоо 20 шахаж олох байлгүй. Энэ чинь зөрчилдөд байна. Би хэлээд байгаа баг хүүтэй урт хугацаатай ийм одоо хөгжлөлийн зээлийг олгох энэ арилжааны банкуд, хувийн аж ахуй нэгж бизнес эрхэлж байгаа байгууллагууд, түнжлэн засгийн газартай хамтраад энэ бодлогыг хэрэгжүүлж байж бид нар одоо үйлдвэржилтийн энэ унсан төвшин яаж дэлгэх үү гэдэг ямыг л хэрэгжүүлэхгүй бол энэний цаа талч нь одоо үйлдвэр байгууллагын дотоодын хэрэгцээг хангана,
нөгөө гадаадад экспорт юу импортод гадаадаас оруулж ирж байгаа импортны асар их валют чинь хэм нэгдэн ажлын байр бий болно, орлоготой болно, нөгөө ипотекийнхоо авсан зээлийг одоо төл санал хэллээ тий. За бүх чулууны бүрд орчих шүү. За санал хураалт